97 76 176 176. Өдөс нь яач ч их үүрэг яриад шууд мэлсэн. Яа. Үлгэр ярина ингэж. Их орныхоо төлөө зүтгий. Гэсэнд орвол ингэж. Ятарсан ард түмнийг гүтгий. Яа. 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 Цагта, цагта. 976. Яа. Яа. 976. 976. 976. Цагдаа хатаа ото болооч, чадахгүй бол миний цусыг хөлөөч. Цэрсэн тэнэг хоёр, аль нь чи бодооч. Цэнэглээд үгүй аль умай ото буудаа. Цагдаа бистаа гэдэг хоёр үгийг хэлээ, дүү зайтай ялхан. Цагдаа бистаа гэдэг хоёр үгний утхан ч бас дүгэж очин. Цагдаа бистаагийн хамдрал надтайгаа адилхан. Бистаа цагдаа араасгүй үл зам дээр бүдэж очин. Төрийн минь хөрхи төмөр нотрах, чамад гэж хэлсэн үг минь шудрах. Төрийн минь муу ядарсан нотрах, төлө төвөл даврын ото майн нотрах. Хуцанта дарагцсан хууль сахиулагч, үнэн нүүр царай нардыг дарангуйлагч. Үхэр сахыг сайчин гэдэн чи бол мүг сагч. Карманы сайчин минь чамад үгийн салаач. Салаач. 976 976. Цагтаа цагдаа хатаа ото болооч, чадахгүй бол миний цусыг холооч. Цэцэн тэрник хоёрын айлын чи бодооч. Цэнэглээд үгүй май ото буудаач.